Орон төргийн үзэгчтэй тайм тайлбар нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За бид өнөөдөр уул уурхайн талаар мөн эрчим хүчний салбарын талаар та бүхэнд онцлохоор бэлтгэлээ. Өнөөдөр Монголын уул уурхайн салбарын томоохон чуулган эхэллээ. 7 хоног үргэлжлэх энэ хүч чуулганы талаар тоомлож мэдээлэл өгөхөөр студид сэтгүүлч гэрэлжил ажиллаж байна. Орон төргийн гэрлээ. Орон төргийн. Тэгэхээр Монгол Улсын эдийн засгийн үзүүлэлтийг эдийн засагчид эргэжил ихээхэн таатай байна гэсэн боловч сүүлийн өдрүүдэд за эргэжил бол эдийн засаг хүндрэхнээ гэсэн ийм мэдээллүүд хөвөрөх боллоо шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн үзүүлэлт өнөөдрийн түвшинд ямар байгаа вэ? За уул уурхайн салбарын Монголын эдийн засагт үзүүлэх нөлөөг нь Ерөн тоомлоод харвал манай улсын дотоодын нийт төгс түүний ойролцоогоор 25% энэ салбар дангаараа бүрдүүлж байна. За мөн гадаадын хөрөнгө оруулалтын 75%, аж үйлдвэрийн салбарын 67%, за нийт экспортын 95%-ийг зөвхөн уул уурхайн салбар бүрдүүлдэг. Энэ үзүүлэлтээс харвал уул уурхайн салбар ямар байна? Эрхчлүүдийн эдийн засгийн өнг яг энэ салбарын үзүүлэлтээс дагаж хувирдаг гэж ойлгож байна. За өнөөдрийн чуулганаар бол яг 100 жилийн ойг өгцөн чуулганаар эрхчлүүдийн болон за дараагийн 100 жилийн гараа уул уурхайн салбар ямар байх нь вэ гэдэг юм хөгжлийн чиг хандлагыг бол судлаачид, эрдэмтэд, эдийн засгчид бол ярилцсан хэлэлцлээ. Эрс соёлын салбарт маш олон асуудал бас тулгардаг юм байна. За эдийн засгийн голлог салбарт за сүүлийн 10 жилийн хугацаанд лиценз олголтын тоо бол цөөрсөн. За мөн хөрөнгө оруулалт агшиж нийгмийн эсэргүүцэлтэй маш их хэмжээнд тулгарх зэрэг асуудлууд үүсч байгааг бол өнөөдрийн чуулганд оролцсон өчид хөндөж байлаа. За нэмээд 22 оны 1 сараас эхэлсэн хөдөлмөрийн тухай хуулиар уурхайн ажиллах ээлж буюу одоо ROSR-ыг 14-14 болгосон. За эндээс шалтгаалan одоо уулуурхайн компаниудын төслийн зардал нэмэгдэх ажиллах хүч өөр салбар руу шилжих эрсдэл үүснэг бол өнөөдрийн чуулганд онцолж байсан юм. Шинэ хуулийн хэрэгжилттэй холбоотой тээвэр логистик сургалтын болон цалингийн зардал төсөл хэрэглэгч нарт за одоо жилийн зардал дээр 20-30% одоо нэмэгдсэн гэдэг юм тооцоол гарсан байна. За та бүхэнд уулуурхайн ассоциацийн гүйцэтгэх захирал Эрдэнэбэгийн байр суурийг хүргэе. Ажиллах хүчний тоог бол 20-30% нэмэгдүүлсэн нэг ээлжийг одоо бүрэн шинээр одоо авсан гэсэн үг байгаа. За энтэй холбоотой тээвэр логистикийн асуудал, цалин хөлсний асуудал, за сургалтын асуудал бол асуудлуудын зардал бол нэмэгдэж гарч байгаа. За нөгөө талд энд ганцхан зөвхөн мөнгөний асуудал бас яригдаад байгаа биш юм а тий. Яг өнөөдөр одоо энэ хүнд үйлдвэрийн салбарт одоо хүний нөөцийн боловсон хүчний асуудал бол бас нэлээд одоо тулгамдж байгаа асуудал нэг болсон. Маш богино хугацаанд одоо хүн хүчийг сургаад одоо ажлын талбар дээр гаргаж ийшүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө маш эрсдэл өндөртэй. За хүний амь нас эрүүл мэндтэй холбоотой асуудал одоо явж идэг. Тэгэхээр богино хугацаанд энэ бэлтгэсэн хүмүүс маань аваарусл гаргах тий. Одоо мэрэгсэн боловсруу ч хангалттай байхгүйс бол балад одоо цаашдаас олон эрсдлүүд бий болно. Нөгөө талдаа яг энэ 14-14 ростер маань зөвхөн нэг талыг одоо харчихсан. Маш олон одоо энэ эрс байлгын салбарч удирдлын чанартай үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд байна. За 21 аймгийн 365 сумын байрлалаас хамаарат одоо нөгөө урхан талбарга очих хугацаа зарцуулж байгаа цаг хугацаа тээврийн одоо зохицуултууд нь өөр өөр байгаа шүү дээ. Зарим нь бол одоо өдөртөө очиод 14 өнөхөр ростриг одоо онцгой нисчихээ солиж байхад зарим нь одоо 2 өдөр явчиж урхан талбай дээр очиж байгаа ч гэдэг. Гэтэл нөгөө 14 өнөхтөө замдаа авж байгаа одоо очих хонгийг нь ажилласнаар тооцно гэд ячсан. Тэгэхээр энэ бол яг нөө бодит байдал дээр хэрэгжих бас тийм боломж байхгүй байгаа юм аа. Тэгэхээр өмнөх жилүүдэд ер нь энэ салбарт хайгуулын лиценз олголт захимжсан. За мөн одоо олборлолт ямар байх уу гэх мэтчлэн хайгуулын энэ хайгуултай холбоотой асуудлууд ер нь эрчимжиж байсан л та. Гэхдээ сүүлийн жилүүдэд сүүлийн 1-2 жилийн хувьд бол зөксөнг байдалд орсон байсныг өнөөдөр салбарын бас онцлсан байна лээ. Тэгэхээр энэ тал дээр манай засгийн газар ер нь ямар бодлого баримтлах гэж байна? За яг өнөөдөр салбарын судлаачдын хэлж байгаагаар бол хайгуулын ажил нь уул уурхай салбарын үндэс болдог. За нэг төсөл дээр жишээ аваад ярих юм бол одоо Монголд хэрэгжиж байгаа ганц мега төсөл оюут толгой төсөл гэхэд ах хайгуул геологийн ажил нь бол 1997 онд эхэлсэн. За буюу 2022 оны 2 сард төслийн одоо хамгийн оргил үе буюу гүний уурхай олборлолт одоо л нэлээд хийж байгаа жишээний. Тэгэхээр геолог хайгуулын ажил бол төслийн эдийн засгийн одоо орлого олж ирэхээс даруй 20-30 жилийн өмнө явж байдаг юм салбар. За сүүлийн 10 жил бол энэ салбарт маш олон популизмтай холбоотой, нутгийн иргэдийн эсэргүүцэлтэй холбоотой геолог хайгуулын ажлыг буруугаар ойлгох, цогсоох за ийм асуудлууд гарч исэн. За гэхдээ өнөөдөр бол Монголын нийт нутаг дэвсгэрийн 76% нь бол хайгуул явуулж болохгүй, уул уурхай явуулж болохгүй гэдэг ийм одоо хуулийн хатуу заалттай. Үндсэндээ тэгзууны 26% нь л хайгуулын үйл ажиллагаа явуулдаг, уул уурхайн компанид үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг. Тэгэхээр Монгол бол уул уурхайн орны мөнгө гэхлээр нийт газар нутгийн ердөө тэгзууны 26% дээр өнөөдөр үйл ажиллагаа хайгуул явж байна. Тэгэхээр та
цаашид энэ салбарын үйл ажиллагааг явуулт дараагийн оюуд толгой дараагийн эрдэмтгийг нэн илрүүлэхийн тулд яаралтай энэ хайгуулын лицензийг ил тод болгоё гэдэг үднэс сүүлийн 2 жил болсон салбар шинжилгээ хийгдэж байна. Энэ шинжилгээг боддоор одоо хууль орхисон орчин бол батлагдсан. За хуулийн дараа яг газар дээр хэрэгжүүлэхэд бол яалтчгүй энэ салбарынхан болон төр засгийн оролцоо хэрэгтэй гэдгийг хэлж байгаа юм. За та бүхэнд эдийн засагч бэлгүүний байр суурь хөргий яг энэ нутгийн иргэд болон геологи хайгуулын салбартай холбоотой өнөөдөр тулгамдаад байгаа асуудал гарц шийдлийн талаар энэ хүн маш өөртөө тодорхой гарц гаргалгааг хэлчихсэн байна. Яг үүндээ бол миний харж байгаагаар уул уурхай салбарыг малчид иргэд яг орон нутгийн иргэд нь бол ихэнх нь дэмждэг. Ихэнх нь 70-80% нь дэмждэг. Ягаад гэхэлэр уул уурхай салбарыг чинь дагаад дэлгэцэн сайжирч байгаа. Ажлын байр бий болж байгаа. Бизнесийн орчин сайжирч байгаа хэрэг. Яг хөдөө орон нутгатаа. Одоо бид нар тэрнийг харахад нэг сайн жишээ гарцсан шүү дээ. Өмнөгов аймаг руу очиод тийм Өмнөгов аймгийн цогцтой сум, гурван тис сум тий өөрөлдөг нөгөө юу ч юм хамбогд сум тий хамбогд сум гэдэг эдгээр сумдууд ингээд очиж харахаар манай Монголд эдгээр сумдуудыг гүйцгэр сумдууд байхгүй байхгүй. Тэгэхээр бидний нүдэн дээр ингээд нээлттэй бодиттой ингээд болж байгаа хөгжил дэвшлиг бусад орон нутгийнхан бусад сум аймгийн удирдлагууд бол ойлгол дэмжил хөгжүүлэл явчих асуудал байна. Тэгэхээр энэ дээр бол би нэг төдийлөн урт хугацаа ороод авахгүй л гэж санаж байна. Бараг ойрын нэг 4-5 жилдээ бараг энэ иргэний нийгмийн асуудлыг ер нь манай монголчууд шийдчих юм бол ялангуяа энэ эдийн засгийн нөхцөл байдал ингээд нийт хэргүүнд одоо хаолоод ир тулж ирч байгаа тохиол. Яг энэ чуулгуулт дээр өөрөө яригдсан чухал үзүүлэлт бол юу вэ гэхээр зүгээр түүхийн эдийн одоо үйлдвэрлэлийн төвшөнд манай Монгол улс 1 км квадрат газар нутгаас жилдээ $2,300 үйлдвэрлэж байгаа байхгүй олборлж байгаа. А тэгтэл дэлхийд тэргүүлж байгаа улсууд нь боёо одоо Чили улс гэхэд чи $23,000. Манай өмнөд хөрш жилдээ 1 км квадрат газар нутгаас $22,000 бүтээгдэхүүн түүхийгээр нь үйлдвэрлэж байгаа. Тэгтэл одоо дараагийн төр боловсруулах бол дараагийн төвшний асуудал байна тийм ээ. Бид нар өдөөгийнхөө байгаа төвшөндөө манах одоо өсөх, хөгжих ямар их боломж потенциал байна гэдгийг бид нар энэс харуулж болж байгаа. Тэгэхээр манай Монголын цөмөрөө ярьдаг шүү дээ. 30 жил ухлаа бид нар гэж тийм ээ. Зөвхөн монголчууд л ингээд уул уурхайн салбараа ухаад байгаа юм шиг, монголчуудгүйгээр дэлхий байхгүй болчиход байгаа юм шиг юм ярьдаг. А тэгтэл яг үүндээ бодит нөхцөл бол тийм биш. Бид нар бол уул уурхайн улс болоочгүй. Дэлхийн томоохон улсуудтай харьцуулах гэдэг ийм л төлөвтэй. Хариуцлагатай уул уурхайг хөгжүүлнэ гэдгээ болов шинээр тэмдэглэсэн салбарын сайд нь хэлж байсан. Тэгэхээр ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн талаар энэ чуулганаар хүнцсэн үү? Аж ахуй нэгжүүдийн нуруунд дээр бол Монгол улсын өнөөгийн төсөв явж байна шүү дээ. Амнаатын асуудал бол 2021 оны 7 сарын хуулийн шинжилгээр ялангуяа бизнес эрхлэгчдийн нуруунд дээр одоо маш том ачаа олсныг бол бизнес эрхлэгчид хэлж байгаа юм. За өнөөдөр монголчууд энэ уул уурхайн компаниас авж байгаа амнаатаараа сар бүр хүүхдийн 100 сая төгрөгө өгч байгаа. Гэхдээ яг аж ахуй нэгжүүд дээр бол яг дэлхийн зах зээлээс хэтэрхий өндөр үнээр хятадын үнээр хэлийн биш дэлхийн зах зээлийн үнээр тооцсон байгаа нь одоо алдагдал үүсэх, за хайгуулын ажиллагаа цогсоох юм шатанд хүрсэн байсан. За энэ дээр бол яг талууд тохиролцоонд хүрсэн гэдэг мэдээллийг өгч байна. За цагийн байдлаар холбоотой өмнөд төршийн тик ковид гэдэг бодлого Оросын холбооны улсын дайн байлдаанаас шалтгаалan уул уурхайн компаниудын нөгөө импортын орц тэслэгээний бодисоос ахуулаад хүнд тоног төхөөрөмж гих зэрэг бараа бүтээгдэхүүнүүдийг авахд одоо хомсцсон тээврийн зардал нь нэмэгдсэн зэрэг асуудал үүсэт байгаа юм аа. Өнөөдөр эрчим хүчний нөөц одоо хятадын зах зээлийн одоо гүнд өндөр үнээр амнатыг тооцоход эрчим хүчний одоо Монголын одоо эрчим хүчний нөөц бол өрсөлдөх чадамжгүй болсон. Гаргаж байгаа, зарах байгаа үнээс нь давсан одоо орлого татварын ноогдохор байсан учраас энэ бол чадамжгүй болсон. Энэ дээр бол одоо тодорхой гомдол саналуд ирсэн. За энэний дагуу бол ажиллаад үндсэндээ 29 ангиллаар нөөцний ангилыг одоо шинжилж баталсан. За энэ баталсан ангиллийн дагуу бол жишиг үн тооцогдно. За жишиг үнийг тооцохдоо хятадын одоо гүний зах зээл дээр байгаа зарлагдж байгаа үннээс нотлогдох зардал буюу хятадын талын одоо импортын татвар нэмүртгийн татварыг одоо хасаад усад одоо нотлогдох татваруудыг хасаад жишиг үнийг тогтоож. За уул уурхай салбарын өнөөдрийн чуулганаар олон асуудлуудыг хүндсэн. За энэ талаарх мэдээллийг тоомлоод хүргэсэн сэтгүүлч гэрэлчлэн баярлаа. За баярлаа. Том тайлбар хөтөлбөр үргэлжлүүлэн эрчим хүчний салбараар үргэлжлэх болно. За
тоон тайлбар зочны ярилцлагаар үзэгч тав хүнд үргэлжлэн хүрэх гэж байна. За бид Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц тойрсон асуудалтай холбоотойгоор Монголын эрчим хүчний ассоциацийн тэргүүн доктор дид профессор Пүрвдэржиг студид ураад байна. Орой мэдэргээ танд. Тэгэхээр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг барих асуудал сүүлийн үед одоо их их эсэргүүцэлтэй тулгарч байна. За мөн Монгол Улсын засгийн газраас бол энэ төсөл хөдлөх ёстой гэж үзээд байдаг. А хэсэг бүлэг хүмүүс бол энэ станц чинь өөрөө байгаль экологид сүрэл авчирна гэсэн нэг ийм хоёр талцал бий болчоод байна л да. Тэгэхээр манай улс үнэхээр одоо барьж болохгүй юм барих гад байгаа мó. Энэ тал дээр та нар санал бодлоо хэлэхгүй. Таны хувьд бол маш олон усан цахилгаан станц дээр өөрийн гар биеэр одоо оролцож байсан юм шүү дээ. Тэгэхээр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бол Монгол улсын хөгжилд тэр дундаа ховд болон одоо Баян Улгийн Ус аймгийн одоо ард иргэд бол туйлын чухал ачаал бүхэлдээ ийм одоо станц л да. Тэгэхээр ер нь аливаа ажлыг хийхэд бүтээн байгуулалтуудыг хийхэд ялангуяасаа томоохон бүтээн байгуулалтуудыг хийхэд бол зарим талдаа бол одоо эерэг сөрөг нөлөө бол байдаг. За би бол энэ усан цахилгаан станц бол эерэг нөлөө нь бол Монголын ард түмэнд гайхамшигтай сайхнаар бол очино гэж бодож байна. За бид бол нэлээд хэдэн жилийн өмнө хөдөөг цахилгаанжуулах ажлын хүрээнд энэ одоо Завхны Улиастан Богдын голын усан цахилгаан станц, Галуутан Хөнгүй голын усан цахилгаан станц, Тосон Цэнгэлийн усан цахилгаан станц. За ингээд нэлээд том нь бол Тайшрын усан цахилгаан станцыг барих гэж бол оролдож, за бариад дуусгаад одоо өнөөдөр бол үр шимээ өгөөд байж байгаа. Энэ үед айлхын томоохон тэр үед бол одоо цахан гол тасарх гэж байна. За мөн Тосон Цэнгэлийн усан цахилгаан станц дээр бол одоо барьж яхад бол нам гэсж байна энэ төргээд бол эсэргүүцэл одоо бас гарч ил байсан. За өнөөдөр ингээ харах дээр бол өнөөдөр газрын зураг дээр Тайшрын усан цахилгаан станцыг бол гэгээн нуур гэд нэрлэлцсэн байгаа. За Тосон Цэнгэлийн усан цахилгаан станцыг бол Тосон нуур гэд нэрлэлцсэн байна. За ингээд ард иргэд бол энэнийг өөрөө бариад тусны дараа бол өөрт нь үр ашигтай, ашигтай ийм сайхан төсөл болсон учраас нуураа хөтлөгийг энэ нуур за үүссэн шинээр үүссэн хүний гараар үүссэн нуурыг бол Тосон нуурын нэрлсэн байх шишээд. За ингээд энэ усан цахилгаан станцууд бол өнөөдөр амжилттай сайхан ажиллаж байгаа. За жишээлбэл нэг нэлен томоохон одоо цахан гол дээр Тайшрын усан цахилгаан станц бол өнөөдөр тэнд одоо тэр улаан бомын хавцал гэдэг бол хүний гараар бүтсэн маш сайхан нууртай говийн одоо гэгэн цэнхэр нүдэн бас баг. За энэ Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц бол тэр ховд гол дээр үлж Эрдэнэ өрөнгийн том одоо уулын хавцал өөрөхөл Батайн нурууны томоохон одоо уулын хавцал бол баригдана. Энд бол манай хөвсгөл нутгийн тэнцүү зэрэгцэх шүү. Тийм байгалийн сайхан гүн цэнхэр нуур үснэ. Тэр бол гарцаа баггүй. За энэ бол хүний гараар өөрснийг бүтээж байгаа. Манай Алтай нурууны мөнгө жастай том хөргөлүүдээс урссан одоо ховд голын ус маань нэг хэсэг нь бол замдаа бол одоо Эрдэнэ өрөнгийн хавцалд одоо том гүн цэнхэр нуурыг үүсгэх энэ зэрэгцээгээр эрчим хүч үйлдвэрлэж баруун бүсийн эрчим хүчний системийг бол одоо нилээд их хэмжээгээр бол одоо хангах за ер нь баг бүтэн чангацгаар юм болцоотой усан цахилгаан станц бий болно л доо. Тэгэхээр энд бол одоо бүтээн байгуулалтын үр дүнд дарж байгаа Монголын ард иргэдэд ялангуяасаа баруун бүсийн ард иргэдэд өгч байгаа одоо ачаа тус нь бол гайхамшигтай сайхан байх бол. За түүний зэрэгцээгээр бол одоо нутгийн иргэдийн оршин сууж байсан, цусаж байсан, тийм үү? Өвлжж байсан бууц энэ төрэр бол тодорхой хэмжээний усанд автах нь бол гарцаа байхгүй. За тэгвэл энд бол ямар дайм байлдаан болж байгаа биш. Бүтээн байгуулалт болж байхад бол энэ иргэд бол эх орныхоо төлөө тийм ээ бас одоо тодорхой газар нутгаа бол чөлөөлж өхөн зүгэснэ л хэрэг. Сэрэгдэх эрчим хүчийг манай улс дотооддоо нутагшуулж барихад хоёр том хөршийн нөлөөлөл байж болох уу? Тэгэхээр ер нь ингэж байгаа. Саяхан одоо манай эрчим хүчний салбарын 100 жилийн ойд зориулсан эрдэм шинжилгээний цоврол урлууд болоод за мөн одоо энэ өнгөрсөн 15-ны өдөр бол эрчим хүчний салбарын тэр одоо эрдэм шинжилгээний хурал болсон. За тэрүүн дээр би бол нэг ихтгэл тавьсан байгаа. Сав эрдэнцгийг амарлуулах эрчим хүчний ирээдүйг төсөөлөх нэ гэж. А тэгэхээр энэ дээр бол манай орны бол одоо нар салхины эрчим хүчний нөөц бол ариун их байгаа. За үүнийг бол судалгаа шинжилгээний ажлын үр дүнгээр за орчин үеийн програм хангамжуудаар тооцоолоод бол нотолсон баг. Энэ нотолсон ажлын үр дүнд бол зүүн хойд Аз болон тэ энэ одоо бүс нутгуудад манай орны сэргийг эрчим хүчний ариун их нөөцөн дээр тулгуурлан
маш их одоо эрчим хүчийг авъя гэсэн юм одоо нэгсэн доолол хүсэлт тэр нөхдүүдийн тооцоо судалгаа байж ах шээд. Жишээлбэл одоо 2025 оны төвшөнд бол 4 гигаватт буюу гигаватт ингээд одоо 2050 оны төвшөнд бол 20 гигаваттын одоо чадлыг авъя гэж байна. За энэ чадлыг авъя гэж байгаа чинь бол 4 гигаватт гэдэг нь бол манай эрчим хүчний салбарын өнөөдрийн байгаа үйлдвэрлэж чадах чадлаас 3 дахин 2-оос 3 дахин. За ингээд 50 онд бол 13-аас 14 5 дахин одоо тийм том их эрчим хүчийг авъя гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол үнэн хэрэг дээрээ бол их орныхоо одоо эсгэрэн байдаг салхи тийм ээ. Бидний одоо толгой дээр эн зулаа дээр хийж байдаг нарны эрчим хүчийг ашиглаад бол ариун их эрчим хүчийг бол бид үйлдвэрлэх боломжтой. А гэтэл энд бол ямар нэгэн тийм одоо бензин тос шиг тийм үү экспортын хязгаарлалт ахгүй манай нутаг дээр бол алтан нарны туяа туссаар дамын салхины эрчим хүч бол эсгэрийн шугсаар л байх. Тэгэхээр энэ бол улс төрийн одоо ямар нэгэн хараат бус байгаа юм зүйл байна. За Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц ялгаагүй шүү дээ. Ер нь бол өөрөнкөө одоо алтайн уруунуудын одоо мөнгө заст мөсөн голууд за тэнд бууж байгаа усыг ашиглаад усны эрчим хүчийг ашиглаад өөртөө хараат тусаар эрчим хүчний их үүсвэртэй болёо л гэсэн ийм л ойлголт. Ер нь зөвөр танаас асуухад манай улсад одоо 5 дугаар цахилгаан станц гээл төсөл яригдчихлаа гацсан. За дээрэс нь Багнуурын цахилгаан станц гээл байж тал бас зарцсан байж гин. Одоо Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц зарцах үед гэсэн ийм болгоомжлол байна. Энэ төслүүд ингээд зарцах бүрт манай Монгол улс ямар хэмжээний боломж алдчихийдик бол. Тэгтэр юу штэ. Саяын одоо Монгол улсын эрчим хүчний салбар бол аюулгүй байдлыг бол хангаж чадахгүй хэмжээнд хүрсэн. За Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг аюулгүй байдлын үзэл баримталд бол эрчим хүчний аюулгүй байдал гэсэн ийм зүйл орсон байдаг. Тэгэхээр эрчим хүчний аюулгүй байдал алдагдвал Монгол улсын одоо аюулгүй байдал алдагдах ийм аюултай. За энэний тод жишээч байна шүү дээ. Энэ одоо Орос Украины дайнтай холбоотойгоор бол Европын орнуудын энэ үеэр эрчим хүчний аюулгүй байдал бол алдагдчихсан. Одоо яаж тэр улсууд энэ үүлийг давах вэ гэдэг дээр хүрчин шүү дээ. Тэгэхээр тэр нутгаас бол нүүж байгаа хүмүүсийн бол шилжин суурьшихад бол Монгол улсын аюулгүй байдал алдагдахгүй. А ер нь эрчим хүчний салбар өөрөө одоо чадлын дутагдлаар ороод тийм ээ. Ингээд эрчим хүчээр бүрэн дүүрэн хангаж чадахгүй нөхцөлд үүсгэхэд бол Монгол улсын аюулгүй байдал бол аюул занл хил учирж байгаа. За ер нь дэлхийн ертөнцийн дээр бол ертөнцийн аюулгүй байдлыг алдагдуулж ганцхан зүйл л ба. Энэ бол хүлэмжийн гин ялгарлаас үүдэлтэй дэлхийн дулаар л гэдэг юм болж байгаа юм байна укгүй. Тэгэхээр энэ дээр ямар ч орон ямар ч одоо нийгэмтэй эдийн засгийн том жижиг байв хамаагүй бүгдээрээ л одоо энэ дэлхийн дулаар бол хүн төрлөлтний юм тулсан аюул боллоо гэж. За үүнтэй холбоотойгоор бол одоо нүүрсээр ажилдаг дулааны цахилгаан станцуудад бол хөрөнгө оруулалт бол орхоо болчихж байгаа шүү дээ ерөнхийдөө бол. За энэ сэргээгт гэрчим хүчинд бол харин бол одоо байгаль орчныг бохирдуулдгүй энэ төлөө бол одоо юм орж байгаа. А гэтэл усан цахилгаан станц гэдэг бол өөрөө байгаль орчин дийлтэй сэргээгт гэрчим хүчний технологийн нэг юм. Тэгэхээр ер нь бол усан цахилгаан станцыг барих сэргээгт гэрчим хүчийг одоо ажилуулхын эсрэг байна гэдэг бол нэгдүгээр нь улс орны аюулгүй байдлын эсрэг байна. А хоёрдугаар нь бол дэлхийн дахны одоо тэр хүмүүс тулгарч байгаа хүлэмжийн гин дулаарлаас үүдэлтэй энэ сав ертөнцид үчирж байгаа олон олон аюулууд байна шүү дээ. Тийм ээ. Мөрсөн одоо энэ сав хэмийн одоо голуу тайлах, температур өсөх, ган гачиг болох гэх тийм үү? Өвчин зовлон үүсэх гээд одоо маш олон ийм аюулыг бол одоо бий болохын эсрэг байгаа юу одоо тэрнийг бол дэмжиж байгаа таваар гэдэг гэсэн үг шүү дээ. Энд утгаар нь олж үзэх юм бол усан цахилгаан станцыг бол барихын төлөө монголчууд бол одоо өрснө барих хэвээр. За ер нь бол дэлхийд одоо бие бас өнөөдөр сая та нараас одоо ярилцлага хурлаг аваад ингээд бас мэдээ өгзлээ. Ер нь дэлхийн эрчим хүчний үйлдвэрлэлийн нийт үйлдвэрлэлийн 15% бол усан цахилгаан станцуудын усны эрчим хүч эзэлж байгаа. А гэтэл манайх бол одоо нэг жилд 80 гаруй сая киловатт цаг цахилгаан эрчим хүч буюу нийт үйлдвэрлэлийнхаа зөвхөн 1% уснаас гаргаж авч байгаа байхгүй юу? Манай одоогийн бага эрчим хүчний станцууд насжилт өндөртэй байна. Шугам сүлжээ нүртэл 60-70 жил болчихсон гэж ярьж байна. Тэгэхээр өнөөгийн нөхцөл байдалд ер нь тэднийг сольж шинчлэх зайлшгүй шаардлагатай байх шиг байна. Тэгэхээр эрчим хүчний шинэ хөөсөр барих зарим нэг шалтгаануудын талаар тайлбарлая. Тэгэхээр өнөөдөр эрчим хүчний би түрүүн хэлсэн эрчим хүчний аюулгүй байдал алдагдах гол шалтгаан бол чадлын дутагдал буюу шинэ хөөсрүүдийг барьж чадаагүйтэй холбоотой.
Тэгэхээр яагаад чадлын дутгал үүсчихвээр одоо манайх бол 1300 1400 мегаваттын чадалтай чадал бол одоо өвлийн хачаалын үед бий болдог. За өмнөйг манай өөрийн дотоодын станцууд бол хангаж чадахгүй. Орсоос авч байгаа, Хятадаас авч байгаа импортын цахилгаан эрчим хүчээр хааж байгаа. За яг ингээд ажилгүй байдал хангагдчихэ. Гэтэл одоо эрчим хүчний том цахилгаан станцууд бол өнөөдөр чадлынхаа дээд хязгаар тулчсан ажиллаж байна. Тэгэхээр энэ чадлын дээд хязгаар тулцсан хөдөө хөтлөд даваар задлаг ажилуулж байгаа манай эрчим хүчний салбарын ажилтан инженер техник ажилтнаар бахарх хэрэгтэй. Ард иргэд бол одоо намайг хөдөө хөтлийн одоо чадлын дутагдалтай тулцсан ачаалтаа явж байхад бол хангаж чадж байгаа бол баярлах хэрэгтэй. А нөгөөтэйгүр энэ бол хэдийгээр баярлах ч гэлээ гэсэн бас энэ одоо эрчим хүчний салбар доголдох тийм үү? Даргагүй эрхэнд бол хэрэглэгчдийн эрчим хүчээр хязгаарлах тийм ээ ийм одоо эрсдлүүд бол байна. За тэгээ монголчуудын хувьд бол нэг сайхан үг байдаг шүү дээ. Булан ханууд мянган лан гэж. Тэгэхээр одоо монгол улсын хувьд бол монголчуудын хувьд бол өвлийн цагт бол гэр орноо дулаан сайхан байлах нь хамгийн чухал. А гэтэл Улаанбаатар хот болон энэ одоо төвлөрсөн томоохон хотуудад энэ дулаан эрчим хүчийг цахилгаантай хослон үйлдвэрлэлийн аргаар хангадаг. Тэгэхээр энд ямар нэгэн аваар саатал гарахд бол цахилгаан хангамжаас илүүтэйгээр бол дулаан хангамж тасрах маш их аюултай байна. Тийм ч учраас нь Европын орнууд бол одоо өвлийг ааж өнгөрөх вэ гэдээ одоо бүхий л одоо хүчтэй ажиллаж шүү дээ. Гэтэл Герман бол одоо хань жишээл ямар ч их мөнгө гаргах гэж байна. 45 тэрэм доллар энэ үйл гаргыг гих зэргээр гэл ярьж байгаа шүү дээ. Эрчим хүчний салбар сүүлийн жилүүдэд алдагдал хүлээх болсон. Өнгөрсөн жил 90 тэрбум байсан бол зөв энэ жил бүр 130 орчим тэрбум дөрвний алдагдалтай гарах нэ гэсэн ийм судалгаа гарсан байна. Тэгэхээр алдагдлыг бууруулахын тулд ямар алхам шаардлагатай бол та эрчим хүчний үнэ нэмэгдэх ёстой гэдэг дээр байр суурь юу вэ? Ямар байна? Тэгэхээр энэ хүмүүс өөрөө буруу ойлголттой байгаа юм байна. Эрчим хүчний салбар бол 92 тэрбум дөрвний алдагдалтай ажилласан баланс гарч байгаа боловч нэгэнт одоо эрчим хүчний үн тарифыг доогуур тогтоосноос үүссэн тийм одоо үнийн зөрөө гараад алдагдал гараад ирж байгаа хгүй. Энэ бол өөрөө эрчим хүчний үйлдвэрлэл зэрэг яваад хүн ардд шууд хэрэглэгдэж байгаа учраас улс ардын ажгууд ард иргэдэд эрчим хүчний салбараас орсон одоо хөнгөлт юм уу баг хөрөнгө оруулалт гэсэн ойлголт байх хэвээр. Тэгэхээр энэ алдагдлыг байхгүй болгочих гэж болно. Жишээлбэл үн тарифыг нэмчих юм бол алдагдал байхгүй болно. А тэр хэмжээгээр ард иргэдийн одоо карманаас ах мөнгөний юм нэмэгдэнэ. Тэгэхээр энэ дөр хоёр хэл арга байна. Энэ төр засгаас бол одоо эрчим хүчний тарифыг доогуур барьж байгаа бол одоо нэг хэсэнтэй эрчим хүчний салбарыг 92 тэрбум төгрөгөөр юу өөрөнд чинь гэлж байгаа 130 тэрбум болдог бол 130 тэрбум төгрөгөөр жил бүхэн найдвартай ажиллагааг нь мөнгөөр илэрхийлэх юм бол алдагдуулж ярих гэсэн үг. А нөгөө талдаа 192 тэрбум төгрөгөөр шинчил хийх одоо болцоог байхгүй болгож ярих гэсэн. За мөн төдий хэмжээгээр одоо тийм ээ ажилтан ажилчдынхаа амьдрал ахуйг дээшлүүлэх олон одоо компани өөрийн одоо дотоод нөөцөлдөгд ажиллах болцоог нь байхгүй болгож ирэх гэсэн. Тэгвэл энэ мөнгө бол алдагдал болж алга болоогүй. Та бидний карманд, үйлдвэрлэгчдийн карманд хөнгөлт болж орсон шүү дээ. Тэгэхээр энүүнийг бол энэ хിവэр нь байлгах юм бол төр засгаас одоо өнгөрсөн жил бол бүх цахилгааны тэгэлсэн шүү дээ. Тэгвэл эрдэнтэс нөхөж олгож байсан. Тэр үнтэй адилхан яг энэ үнтэй адилхан 92 дөрөм төгрөгийг бол засгаас төр засгаас бол нөхөх болгож байна. А эсвэл үн тариф байна. Ийм л хоёр арга байна. За ингээд эрчим хүчний салбарыг бол өөдтэй өнгөтэй ажилуулгыг бол мэдээж хэрэг зах зээлийн зарчмаар нь явуулах нь бол ирээдүйд чухал ийм л юм байна. Эрчим хүчний салбарын мега төслүүдийг гацаах гэхин ч удаа хайшин тийм ямар ч байсан энэ бол эрсдэлтэй гэдэг ингээд хөдөлхийг нэсэргүүцэд байгаа хэсэг бүлэг хүмүүс бага. За энэний эсрэг төр засгаас ямар бодлого авч хэрэгжүүлэх шаардлагатай гэж ер нь та зөвхөн салбарын үнийн хувьд харж байна. Тэгэхээр би ингэж бодож байгаа. Ер нь бол томоохон төслүүдийг бол барьж байгуулахад бол нэгдүгээрт бол хөрөнгө оруулалт олно гэдэг бол маш хүнд юм байт юм билээ. А тэрвнийг оруулах гэж байгаа одоо хүн бол ил ярээд байдгүй мөнгө хөвсөлтөө л яваад байдаг. За тэрний цаана юу гэж нөхдөр бол энэ байгаль орчинд аюултай байна уу? Эдийн засгийн хувьд бол Монголд хэрэгтэй юу? Оруулсан хөрөнгөө би буцааж авч чадах уу гэдэг юм асуудал байна. Тэгэхээр энүүн дээр бол одоо 5 дугаар цахилгаан станц бол баригдах төвшөнд төрсэн байсан. Ер нь бол одоо нилээд одоо олон улсад нийлээд концерт зүүн байгуулаад барихын төлөө байсан. А гэтэл энэ дээр бол яг хөөхтэр одоо ард иргэдийн эсэргүүцлэгтэйгээс илүүтэйгээр төр засаг тэрнийг бол янз янз болгоод тэгээд төсөл удаашраад ирэхдээр бол дахиад нөгөө одоо дэлхийн дулаарлалтай холбоотой тийм ээ
одоо нүүрсээр ажилладаг станцд бол мөнгө олдох нь ховордоод ингээл аргагүй ихэнд болж байгаа. Тэр хэмжээгээр одоо манай эрчим хүчний салбарын аюулгүй байдал алдагдана. Улс орны бол аюулгүй байдал алдагдана гэдэг бол эх орныхоо эсрэг гээж байгаа үйл ажиллагааг би дотор бодоод гэж штэ. Тийм үстэ улс орны аюулгүй байдал алдагдсан алдагдхын төлөө ажил хийж байгаа хүн бол эх орныхоо эсрэг ажиллаж байгаа гэсэн. А ер нь бол энэ эрчим хүчний салбарын аюулгүй байдлыг хангахын тулд энэ шинэ төслүүдийг бол маш олон тооцоо судалгааны үндсэндээр хамгийн орчин үеийн технологиор ямар ч байгаль орчинд одоо хамгийн бага хохирлтойгоор тийм ээ хамгийн эдийн засгийн үр ашигтайгаар ингэж ажилуулахын төлөө хийдэг. А гэтэл энүүнийг судалж үзээгүй зөвхөн гэдгэн хүн маш зөвхөн байдгийн тэр одоо усан цахилгаан станд барих гэд одоо явж явахад бол би 4 цаг лекцийг бол тэр юм дээр уншиж байсан. Одоо хөнгөн голын усан цахилгаан станд гэдэг. Тэгээд тэрүүн дээр 2-3 хаан хүн л байдаг. Тэгээс үлдээ бол би 4 цаг лекц үзсний дараа бол тэр хүмүүс тараад алгуулсан. Тэгээд усан цахилгаан станд барих зүйлүүд дэр ямар ч хохирлтой байхгүй шүү дээ. Яваад үзэж болно. Энэ салбарт хөрөнгө оруулалтыг татахад эрх зүй орчин ч гэдгиймүү, эсвэл бол ус төрийн бодлого ч гэдгиймүү, чөтөр усан зүйл юу нь байдгүй, өөрчлөх шаардлагатай юу байдаг вэ? Гэхдээ одоо яг хөө эрчим хүчний салбарын төрийн бодлого бол хангалттай сайн гарсан гэж би боддог. Өөрөөр хэлбэл одоо мастер төлөвлөгөөнүүд, эрчим хүчний одоо талаас төрөөс баримтлах бодлого, за мөн одоо алсын хараа 20-50 гэдэг ингээ тийм ээ. Энэ бүхэн дээр бол эрчим хүчний салбарын аюулгүй байдлыг хангасан хэмжээнд тийм үү. За тэгээд экспортлогч орн болж одоо төрүүний асуудаг тийм ээ. Гадаад орнуудтай яаж ажиллах уу гэдэг хэмжээнд бол энэ төрийнхөө бодлогыг бол гаргац байгаа. А тэгвэл энэ үнийг хэрэгжүүлэх явцад бол удаашралтай тийм үү? Ийм юмнууд байгаа. За зүгээр ингээд станцуудын техник эдийн засгийн үйлчил хийгээ явж байхад бол эрчим хүчний салбарт орсон хөрөнгөөр бол нэг 6-аас 8 за нэг максимум 10 жилийн дотор бол эрчим хүчтэйгээ өөрөнгөө өртгийг нөхчгөр байдаг. А гэтэл одоо энэ үн дээр бол манайхан миний бие бод ер нь бол өөрөнгөө хүчээр нэг одоо том дулааны цахилгаан станцыг монголчууд барих хэрэгтэй. Ер нь бол улс байна дээ. Тэгжээж эрчим улс орных аюулгүй байдлыг хангах ёстой шүү дээ. Тийм ээ. Гэх зэргийн одоо олон ажлууд байна шүү дээ. Тэгээ ер нь бол энэ одоо ялгүй юмнаас болоод ер нь нарийн судлаад үзэх юм бол тэр одоо төслүүдийг эсэргүүцэж байгаа 2-3 хаан 4-5 хаан хүн байгаа шүү дээ. Тэр хүнд бол үнэн хэрэг дээр үннийг ойлгуулж өгөөд ингээд явах юм бол тэр одоо Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станд 200 айл байгаа гэсэн 1000 орчим хүн. Тэрүүн дээр бол засгаас одоо төхөн олгорыг олгоё гэж байгаа. За тэгээд тэр нөхдүүд бол нутгийнхаа хэмжээнд жахан жахан буур сэлгээд буучихд болохгүй юм байхгүй. За магадгүй одоо би бодож байгаа. Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станд баригдсанаар бол тэр ховдын голын том тэр одоо хавцалд тийм Эрдэнэ өрөнгийн хавцалд бол шижигтэй хавцал гэж байгаа шүү дээ. Тэнд бол одоо маш сайхан тийм цагуурийн нөхцөл бүрдэх байх гэж. За өнгөрсөн жил бол ховд аймаг одоо энэ үзм бол маш их гантай байна гэдээ дуулдж байгаа. Гэтэл магадгүй тэр том нуур баригдсанаараа бол тэр орчин бол байгалийн хувьд бол зөөлрөөд тийм үү одоо маш сайхан бороо ороод тийм үү ногоо цагаатай болохыг хэн байх хэрэг. Ер нь агаар мандал байж байгаа энэ дэлхийн усны нилээд гэсэн агаар мандал байж байгаа шүү дээ. Тэгэад агаар мандал байж байгаа ус чинь бол тэр том том овлуудын нөлөөгөөр мөн том гол мөрний нөлөөгөөр эргээд хор дундас болоод буу. Тийм ээ. Ийм л зүйл шүү дээ. За баярлалаа. Бидний ярилцах цаг бас өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээн авч ирсэн танд баярлалаа. Амжилт хүсье. Үзэгчдээ тоон тайлбар нэвтрүүлэг уулуурхаан салбар болон эрчим хүчний салбарын талаар мэдээллийг тав хүнд хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа.